Тулгаа мөн үү? Хөөш, Тулгаа. Тулгаа. Ээ. Эй. За, юу байна өгшөө? За, сонсаа. 50 50. Oh my gosh. За, юу хийж яваа? Та хотхны нэг поньотой уулзсан. За, Чар Соса. Байна уу? Алуна, чи найз дээр нэг 10 такс бичээч орой. Тэ, Тулгаа дээр гэ тэ. Өш бэ юу, Кроун Тулгаа гэхгүй бол нөгөө талгаа та андуураад идэв гэсэн шүү. За, сая нэг хөшигтийн өндийн ор Джессикаг нэг Шанхай явуулчаал ирлээ. За, нааши ирж ирсэн чинь нэг G класс хажуугаар яг шүргэнгээ алдаад өнгөрдгийг. За. Хөө наа чи хурд хэмжигчтэй зам болохгүй, хурдаа таарад араас гүйцээч дагаад гიშгэж дарвалцдээ. За. Юу гэдэг андуурлаас туслах систем бэ? Маж араас нь гიშгэж. За. Сүүд нь үлдэх шаар толинд. G классыг үү? G чи өгшөө яг үүндээ нөгөө дөрвөлжин хэлбэртэй болохоор салхи зүсч чаддаг. Аа, бас тийм бах тий. Ээ чи Crown шумбаал явчих штэ дундоор нь. Гэхдээ G класс чинь мотор чинь том юм биш уулна. Яг моторондоо биш өгш. Маж нөгөө 95-ыг октавын дээшлүүлсэн штэ. Машины тэгээ одоо яатсан бэ? Машин өгчсөн угаалганд өгчлөө. Аа. Орой нөө клубийн уулзалттай. Crown уу? Тий. Тэр яах вэ? Бабула олдохгүйс оргино. Юу? Бабула гэж юу юм? Нөгөө бабула гэж чихмэл баг штэ. А, шихмэл үү? Лабу буюу? Лабубу. За, нэг оргийг олох хэрэг байна. Таньдаг хүн амьтан чи байвал асуугаарай за өгшөө. За, хүчнэр нараа тойрын харилцаа юу болвоо? Нараа юу? Аа. Нараа easy штэ. Цааш нь өөр юм яриадсэн штэ. Дэлгүүр дотор хэрүүл уруул болсон энэ тэр гэдэг. Цааш та нарийн ширээний ярихгүй л те. За, өш гадаад сүн залгаж штэ. За, юу байна? За, Б чи хэр халуун байна? Тийм би. Үчи маргааш ч юм уу? Найздаа яг үхлээ яг нөгөө Starbucks-ын латте идэж штэ. А, тэрийг аваад ирж нэг американотод тэгэхгүй бүр яг наатар цангаад үхлээ бүр. Юугаараа өөр өгдөг өгшөө энэ байгаа Монголд байгаа. Яа, за уугаад тахаар өөр идэм аа өгш. Чи тэ энэ зун өгш хаагур аялах чинь гоё Бээж мэж Шанхай манхай те Вьетнам Далаа малаа Хонконг үзээч өгшөө. Өө, мань харин энэ жил харин сайхан монголоор аялдаг юм уу гэж бодод шүү. Өөр нүр ордог юм уу энэ жил харин? Бөөр өстө шумуул аймар шүү дээ. Чаваа зүгээр зөөгөөл дамнаал бөөндөө зүгээр Улаанбаатарт авчраал тавьж. За, юу гэж тэ өгшөө. Мань харин аялалдаа бэлдээ тийм шумуулны цацлаг авсан байгаа Mons Cosmetics юм шумуулны цацлаг өгшөө. Яа, Монгол юм уу? Одоо Монгол шумууланд зориулаад нэг Монгол цацлаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагууд нь хүртэл хүлээн зөвшөөрсөн шумуулны цацлаг гэж бодлоо. Нэг цацаа 4 цаг шумуулаас хамгаална. Харшил маршил хөдөлгөнө өгш. Ямар ч харшил өгөхгүй өгшөө. Одоо энийг авч явбал өгшөө. Ямар ч шумуултай газар бол 4 цаг нэг цацаа гайгүй бол энэ жил нэг буур налд юм уу? Хүүш. Чи тэр дээр баарны гадаа бүр нэг хоёр залууд бүр гөл авсан гэдэг юм. Бүр нүд ам чинь гүүгээд чамайг зугтаад явсан гэж яриад л шүү дээ өгшөө. Тэг үү чи. Тэр юу болсон юм? Яах вэ өгшний баарны гадаа янз үдөд тахран хаяхгүй юу? Нэг эр хүний тэвчээр заагаад гайштай өгшин цаад болчихно. Нэг зогтог ундаг ухаан алддаг босоод ирэн саа өвчтэй болно. Ар гэрийн л өрөвдөн шүү дээ өгшөн. Нөгөөх нь чи яач вэ? Одоо гараад ирэх хоо өгш. Ээ наа чи идэхэж аргагүй болж тий өгшөн. Ямар хэцүү юм бэ? Эрүүнт чинь алдчихлаа үгүй. Эрүүнт чинь алдчихлаа. Пүү чиний хил чи ямар урт юм бэ өгшөн? Тийм ээ. Эмээгээ ач, эмээгээ ач. Тараг далаа, тараг далаа гэсэн яргаад. Хүш нөгөө охин чи яаваа өгшөн? Чи ярих юм уу? Ийш чи яриад байгаа өгшөн. За. Боно. Ой, чи одоо аймар ядаргаатай юм би. Чи ямар аймар чичрээд донтой юм бэ? Найз нь гуйж штэ. Йой, би чадахгүй, би гарахгүй гэдэг юм. Би чамд хайртай штэ. Йой, чи ямар донтой гар вэ? Би бол чамгүй амьдарч чадахгүй штэ. Э. За орлоо орлоо. Шүшүрт орч явж байгаа. За ороод ир чинь аав ээж нь хөдөө явцсан гинэ. За өгшөн тэгээд амжилт өгшөө. Ойрхон эмийн сан юу вэ? Яг ч үгүй. Аа. Би эмийн сан орж юу авах чи мэдж байгаа шүү. За өгшөө бай өгшөө. За бай. За бай. За тэгээд таарэ за өгшөө. За. Бай. За өнөөдрийн хамтран ажилласан Mons Cosmetic-ийн шумуулны цацлаг байлаа. За тэгээд ийм жижиг хоёр том цавлгаатай юм байна. Айгуу гоё өргөн цацард юм байна. Жижиг нь ингээд цацарна, том нь ийм. За энэхүү шумуулны цацлагыг хаанаас авах вэ гэх юм бол Монсын бүх эмийн сангуудаар байгаа. А бас бүх сүлжээ дэлгүүрүүдээр байгаа. За манайхаа хүргэлтээр авахыг хүсэх юм бол e-mons цэг мн гэсэн сайтаар ороод хүргүүлээд авах боломжтой юм биш үү манайхаа. За тэгээ энэ ямар нэгэн харшил өгөхгүй хөхүүл болон жирэмсэн ээжүүдэд бас хэрэглэж болно. Тэгээд 3-4 цагийн хооронд баталгаатай одоо ялаа шумуулыг үргээдэг юм гэж байгаа юм. Тэгээ заавал одоо шумуул үргээгээд байхгүйгээр одоо янз бүрийн амьтанд хөдөө гадаа явж байгаад хазуулахад улаасан хэсэг дээр нь ингээд нянгийг устгаад одоо ариутгах юм бас давхар үйлчилгээ үйлчилгээтэй тийм ээ. Майхан савндаа унтахаас өмнө цацдаг ч юм уу. За ямар ч амьтан шавж хорхоог үргээдэг ийм цацлаг гарсан юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нь хүртэл хүлээн зөвшөөрөгдсөн Mons Cosmetic-ийн шумуулын цацлаг байлаа манайхаа. Баярлалаа баяртай. Захуулахгүй чил үе шат одоос болшолонгод өөр мөнгө олон хурав хумсаа зөөл.